сайн байцгаа нөө хүн төлөгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор хятад хэлний алдартай орчуулагч, хэл бичгийн ухааны доктор, профессор Ноён Болдбаатар оролцож байна. Дор сүрэнгийн Болдбаатар хятад хэлний орчуулагч, хэл бичгийн ухааны доктор. Тэрээр Монгол Улсын сургууль болон Улаанбаатарын их сургуульд хятад хэлний орчуулагч мэрэгчлэрээ бакалавр, магистр ба докторийн зэргээ хамгаалсан. Шандууны багшийн их сургууль мэрэгчлээ дээшлүүлэх сургуульд мөн суралцсан бөгөөд хятад хэлний багш, редактор, судлаач, зөвлөх багшаар ажиллаж байсан туршлагатай. Монголчуудын сайн мэдих чонн сүлд, мөрөн голын шулам хөөхөн, гурван улсын үлгэр, номнод ба Хуанжуугийн бугын тэмдэгт тулаг гихчлэн олон ангид телевизийн уран бүтээлүүдийг монгол хэлний орчуулан хүргэж байжээ. За сайн байна уу та? За сайн байна. Сайхан үлж байна. Сайхан үлж байна. Таны олон зохиолууд байгаа монгол руу орчуулсан. Журам бүсгүй, Люби Лиан, мөрөн голын шулам хөөхөн, чонн сүлд, цаасан шувуу наадуулагч, мянган нарны цацраг, уулсын цуурай, богд Миллервайгийн тууж, төвд банхар, гурван улсын үлгэр, усан хөвөөний шастер гэж энэ 16-нд хамгийн сүүлд орчуулагдсан олон том номнууд байгаа. Энэ номнуудаас ч одоо кино хүртэл хийгдээ явцсан чонн сүлд гэж байгаа тийм. Энэ чонн сүлдийг тойруулаад та хоёлаа нэг хэд юм ярил л да. Та өөрөө бол ингээд Монгол сургууль төгссөн, Япон хэл, юу хятад хэлний Монгол хэл сурж байгаа, хятад хэлний орчуулагчаар төгссөн тийм ээ 86-нд. Тэгээ үүнээс хойш энэ олон номнуудыг бүтээсэн. Тэгээ яг чонн сүлд гэдэг ном юугаарэ танд онцлог байсан бэ орчуулахад? Цаг санаа асуулт байна. Таны сая нэр дурдж байгааг сонсоход л бараг л өөрийнхөө уран бүтээлийн амьдралыг нэг удаа гүйлгэж харчихсаа санагдаж байна. Ер нь нэг хүний аливаа уран бүтээл гэдэг бол тухайн хүний залуу нас, ер нь насны үеш туттай холбоотой байдаг юм л да. Анх болвол тэр өвсүгийн кино, өвсүгийн зохиолууд их орчуулж ирсэн. Тухайн цаг үе маань тийм байсан. Тэр үед бол нөгөө залуучууд өвсүү хүүхдүүд их сонирхдаг байсан. Энтэй холбоотой орчуулах шийдтэй. Дараа нь халтар царайт энэ төргээл залгуулаад миний нөгөө сас туулын нэстэг үнэг энэ төргээл кино орж ирсэн шүү дээ. Тэгээд одоо сүүлийн үед л жоохон толхтой бүтээт их зорилгоор сүүл дурдгдсан зохиолуудыг орчуулж байна л да. Чон сүлдийн тухайд бол 2010 онд анх Дэлхийн банкны байгаль хамгаалах сангийн шугамар захиалгаар орчуулсан юм баг. Тэгээд ер нь тухайн үед бол хүмүүс ярьдаг байлаа шүү дээ. Нэг сайн намыг гаргахад бол нэг сайн тал жилдээ нэг 500-аас 1000 ширхэг борлогдвол их юм гэж. Тэгээд чон сүлд одоо миний бүрэн бус тооцоогоор харах юм бол нэг 60 мянга гүйтсэн байна. 3 хувираар. Монголоор уу? Тийм, монголоор. За. Тэгэхээр 3 сая хүнтэй улсад 60 мянга ном гүйн гэдэг бол бас л их сониу үзүүлэлт гарах юм л да, тийм ээ. Тийм байна. Энэ тухай зохиолчдоор ярьж байхад бол энэ ч гэдэг бараг дэлхийд номер 1 тоох үзүүлэлт байна шүү дээ. Тэгээд манай хятадас илүүгаар явцсан байна гэж ярьжсэн л дээ. Тэгэхээр энэ номыг монголчууд, монгол хэл дээр ч монголчууд аваад байна шүү дээ. Энд байгаа монголчууд, гадаадад байгаа крилэр уншдаг монголчууд. Энэ бол нөгөө хуучин монгол бичгээрээ өвөр монгол байгаа юм байгаа биз дээ нөө. Миний орчуулгаас юм 2 орчуулга гарсан. За. Тэгээ тэр бол хятад та хулгай гаргацсан байл л дээ. За. Тэгээ сая сонирхолч хэлэхэд 2014 онд миний орчуулгыг баримтлаад хятадын үндэсний хэвлэлийн хороноос хэлэгдэн гарсан байна. Монгол бичгээр. За. Тэгээ тухайн жилдээ би нэг өөр нэг нэвтрүүлэх зохиолтой ярьж ирсэн. Одоо манай бас соёлын бүтээгт хүмүүс гадагшаа гарч байна. Энийн нэг илэрэл нь чон сүлд байна. Одоо манай Монгол, тэрэл Монгол орчуулга тийшээ гарч байна. Өөрөөс тавхан сонссноугүй юу? Леонингийн хэвлэлийн хорооноос баг ондгоон титэм өгс монголчдэр хөвлөгдөн гарсан шүү дээ. За. Тэгэхээр Монгол одоо өвөр Монгол Монголын хооронд адилхан үндэстэн монголоор ярьдаг хүмүүс мөртлөө бичиг үсэх нь өөр болохоор харилцсан бивинийхээ бичгээр авч чаддаггүй болчиход байна шүү дээ. Энэ үднээсээ харахад энэ орчуулгын зохиолууд монгол дээр байгаа энэ агуулгууд тийм ээ. Тэнд одоо яаж буудаг юм бэ? Дуу хураа бол буугаад байх шиг байна. Та энийг яаж харж байна? Өөрөө бодвол өвөр монгол зөндөө олон найз нөхдүүд танилуд байгаа их явдаг байх. Сүүлийн үед энэ чиглэлийн харилцаа хөрөгдөж байна. Хамгийн гол нь тэр талаас нь санал тавиад одоо
Миндоё зохиолчийн 10 бот Монгол хүчтэй хөвлөгдөн гарч байна. Гомсрунгоон зохиолууд хөвлөгдөн гарахаар эргэдэж байгаа гэсэн. Сая тэндээс над миний зохиолуудыг орчуулъя. Саянд дурдсан бүх зохиолуудыг бол Монгол хүчтэй хөрвүүлэх гэсэн тийм санал ирсэн. За Чонн сүлгээд энэ номыг за кино хийсэн. Ер нь бол монголчууд химбэ, байгальтайгаа ямар ойрхон юм бэ? Чон гэдэг бол ингээд нэг хамгийн аймаар нь биш. Ямар ухаантай амт юм бэ гэж ингээд тэр үгсхийг ингээд орчуулж хаха таны хувьд өөрт чинь нээлт болж исэн юм бий. Би энэ нэг үгэлэхэд өөрөө амт чон ойтх өгсөн чон үзег өнөл. Үзег үз. Тэгээд голцоо тэр өөрийнхөө уншсан тэг монгол хүн болохоор нэг зүүн сонгоор орчуулсан. Тэг хаач чин уншигчд гайгүй хүрцэн их баярлаад байна. Тэгээ зохиолчсон би түрүү хэлсэн 3 удаа уулзсан. Нин нэг үгэлэхэд өвөр монголд аж асуудалтай байдаг шүү дээ. Аа. Манаш их тийм сайн хүлээж авдаг уу? Нэг тийм асуудал байдаг. За. Тэг би жанрангуутаа уулзж явахдаа өөр нэг ойлголт өрсөн л дээ. Аа. Ягаад тэгэхээр одоо манай Монгол улсад бол чонын соёл нь байна. Тийм ээ чон байна. Тэнд бол ерөөс чон устцгсан. Үүнтэй холбоотой нэг дүнэлтэнд төрсэн. Өвөр монгол чон байхгүй. Байхгүй. Ганц чон байхгүй. Тэгэхээр нэг юм чон гэж ярьдаг. Чон бид нарын Монгол улсын энэ билег тэмдэг монголчуудын билег тэмдэг юу? Зарим чон гэж ярьж байгаа байх. Тэгэхээр энэнтэй холбогдуулаад үнэхээр улс орны билег тэмдэг болж чадах уу чон гэдэг амт нь таны зүгээс а болно гэвэл яагаад тийм гэж та бодож байна? Өөрөө түрүүн асуулаа ямар нээлт болсон бэ гэж. Би үнэндээ бол урд нь нуус товчоо энэрийг бас уншиж л байсан. Тэгээд хятадын Чингис хаан киног үзээд бол арай илүү ойлгохтой болсон шүү дээ. Аа ийм очиртай байна шүү. Тэгээд манай Чингис хаан ийм хамгийн гол нь хүнлэг талан дамга галсан хүн байш шүү гэж тийм ээ. Шудраг журамтай. Тэгээд ер нь үг гэдэг бол зүгээр тэмдэг дохио юм л дээ. Чон гэж болно, морь гэж болно. Тэгээд миний ойлгосноор бол үүний цаана нэг Монгол ухаан гэж байна. Би сайн нэг газар лекц уншихтаа хэлжсэн л дээ. Ер нь Монголын тухай, Монгол ухааны тухай хамгийн их хэтсэн ярьсан хүн бол Гегл байдсан шүү дээ. Гегл. Гегл. За. Дэлхийн түүх хятад Монголоос ихтэй гэж ярьдаг. Үндэ бол хөрхи тэр холбоогоо хүн хятад Монголоо ялгахгүй л дээ. Аа. Цаа цанаа нь бол ерөөсөө дэлхийн түүх бол ер нь Монголын түүх юм аа гэж. Тийм санаал яваад байгаа юм л дээ. Аа. Тэг бидний үздэг судалдаг дэлхийн түүх гэхээр одоо үндэ бол грек ром гэхээр газар тундны тэнгисийн түүх л байна шүү дээ. Тий. Тэгээд хүний үед бол ерөөсөө тэр Европыг хатжила тийм ээ. Аа. Цагаан хүнээр болохоор Индиг, Арабыг тэгээд Сян бинэр болохоор хятадыг бүрэн эрхшээж ирсэн л дээ. Аа. Энэ утгаараа бол ер нь баг Чингисийн байлдандаа болсон илүү дэлхийг бүрэн утгаар нь ойрхож ирсэн тэр үе байсан байна шүү дээ. Аа. Ийм төсөлт бол 4 удаа явж ирсэн байна. Аа. Тэгэхээр энэний цаанд нэг юм байна. Энэ чоны ухаа юм уу гэдэг санааг л тэр жанрангоо гаргаж тавьсан юм л дээ. Тэр би энийг бол тэр гээлжилийн тэр нэг Монгол ухаантай холбоод энэ үлрэсээ цаанд бол Монгол ухаан л байна л гэж хэлэх гэдэг. За. Та зохиогчтойгоо холбоотой байдаг чонын сүлдийнхаа. Тий. Одоо тэр Холливуудын кино хийх гэж байна уу? Холливуудад хүүхэлд хийх гэж байна. За. Тий би юу яасан та нөгөө энүүгээр хүүхэлд хийж болох уу? Одоо манай зугаас тийм ээ. Яг тэр одоо манай зураачд бол энийг сайн гарганаа. Хятад зураачд гаргаж чадахгүй шүү дээ гэдэг нь тавьсан. Тэгс надад хэлж дээ лээ. Яг чиний эрхийн өмнө бол Холливуд нэг алдартай Симба гэдэг баха тийм ээ. Тэрний найруулагч нэрэд явсан 200 сая долларын өртөгтэй тийм том контент бэлдэл болж байгаа юм шүү. Оо заа. Одоо хийгдэж байгаа. Тийм харин тэгээ надад бол харин тэр манга хуврын одоо танай монголчууд их сайн хийж чаднаа. Энийг бол манай хятад чадахгүй. Гэт манга хуврынх нь эрхийг надад өгсөн. За. За, за дараагийн яригс болсон юм бол таны тэр гурван улсын үлгэр гэж номыг та 2013 онд орчуулсан. Энэ номыг гол сургамж нь юу гэж таваад байна? За, би энэ зохиолыг 21 настайгаас эхлээд зүүлээд одоо хэр нэг жилдээ нэгээс 3 удаа уншин шүү. За. Тэгээд янз бүрийн хүмүүс байдаг л да. Их олон номын хоноос хөөцөлдөг. Аа. Миний хувьд бол их цөөхөн номыг, сайн номыг уншихыг хэрхмэлдэг, дахин дахин уншихыг хэрхмэлдэг тийм хүн байна. Одоо 21 настай уншиж ирсэн, 2 жилийн дараа уншсан, одоо насны өндрөөс уншсан, бараг л шинэ бүтээл үүсэж байгаа юм шиг л тэгж нээлт хийн шүү дээ. Тэгж бодогдно. Юугээрээ тийм онцлог ном юм?
хятадын Японы 900 азийн улс төрч бизнесмэнүүдийн гол уншдаг ширийн ном л доо. За. Тэгээ энд бол төр барих ухаан, ер нь хүний оюун ухаан ичний гайхалтай юм бэ гэж. За. Тэрдлийг үзүүлсэн. Ер нь ялангуяа манай залуу улс төрчд бол заавал унших хэрэгтэй тийм ном бааш. За. Тэгээд өмнө Солонгос нэг тийм ардын үг гэдэг гурван улс үүлгэрийн гурван уншаагүй хүнийг бол хүн гэхэд хэцүү хэвч. За. Санаа өгөөс тийм ээ. За. Тэгээд Манжинар бол миний уншсанаар бол нэг сандаа түүхэндээ 300-аас нэг 700 мянга орчим гээл судлаачд. За. Янз бүрийн үзүүлэлтээ гэдэгт. За дунджаар 500 мянга гэж авъя тийм ээ. За. Тухайн үед бол Монгол үндэстэн цагаан хэрмээс хойш 15 сая монгол байсан байна шүү дээ. 12 сая монгол. 515 гэхээр харьцангуй зөрүүтэй байгаа зү. Тэгээ гол нь Манжинар болохоор энэ гурван улс үүлгэрийг бодлогоор орчуулад. За. Энийгээ болохоор төрийн бодлогын хаол зэвсэг болгож. За, яг энэ юу тухай үлгэрийн нэг гурван ханлаг улсын тухай л үзээд байгаа юм л. Тэгээс сүулдэ эцсийстэй болвол нэг нь их цолгорн гарч нэгтгэж байгаа тухай. Тэгээ дунд нь их нарийн нэр юм зөндө гарна л да. 36 арга мэх гээл гардаг хэдтийн төрийн бодлогын тэр үгд гарсан баг. За. Тэгэл энийг л би бодож л орчуулсан да. Аха. Тэгэхээр энэ номыг уншиж байж хятадыг ойлгоно гэж ойлгож болох уу? Аа, тэгэлгүй яхаа. Тэгээ би номыг дуусгахтаа бол нэг удаа амьдраад үзсэн юм шиг санагдаж байсан. За. Тэгээ өөр нэг бодол юу гэхээр ийм гайхалтай ухаантай, гайхалтай ухаалаг уус төрчтөө том ард түмнийг манай өвгдөөд ягаад өдий олон жил ноёрхож ирсэн юм бол гэдэгт Монгол ухааны асуудал гарч ирээд байгаа юм л цохол задах. Энд Монгол ухааны тухай яриад байгаа юм ба тэгээ. Ер нь тийм ухаалаг ард түмнийг л одоо хоёр жишээ нь одоо жанрангой хэлдгээр 8000 жил барьж могдорлно гэдэг болвол ернээс ухаантай байх. Давсан ухаан ажиллагаа таарна да тийм ээ. Тэрийг би Монгол ухаан байна уу гэж боддог. Хятад Манжуус гэж байлаа. Хятад Монгол нэг хэсэг нь байгаа тийм ээ. Тэгээд дараа нь бид түрүүж тусгаар тогтнолоо зарлаад дараа нь хятад зарлаад тэгээд үхэн тийм маргалдан болоод дараа нь цэргүүд нь ирээд бид нар хөөгөө гэх мэтэр явсаар байгаад ингээ хоёр улс хоолын ирэхээр өнөөдөр хөршүүд ижил тэгш бүрэн эрэхтэй энийг дургуу хүмүүс байтгал байх. Гэсэн ч гэсэн энэ харилцаа ингээ бодоход хятадуутай бид нар ер нь яаж харилцсан зүйл тийм бай таны зүгээс. Ягаад гэвэл тэнд чинь бас энэ хүмүүс бид нар 50-60 жилийн өмнө Монголын хүлээн тусгаар зохицсон хүлээн зөвшөөрсөн сайн муу байн гэсэн юм ингээ вебсайтууд дээр нь гараад байна. За сургууль дотроо болохоор зэрэг хүүхдүүдэд яг Монгол ингээ тусгаар уус гэсэн тусгайлаа заахгүй. Тэгэхээр энэ бүхнээс ингээ хараад байхад энэ хөршүүдтэй чинь бид яаж харилцмаар ёстой юм бэ? Юу н хөршүүд уул сурн гэлтэхүү нэг хоёр хүн ч гэсэн эвтэх найртай байвал их сайхан шүү дээ тийм ээ. Тий. Тэгэхээр энэ зарчмыг л өөрчлөх хэрэгтэй. Тэр энэ тэнд өгсөн ярилцлагатай бичтгэлдээ би одоо ер нь хувь тавилангаа бол орчуулагчаас өөрөөр төсөөлж чаддаг. Хятад биш юм аа гэхдээ бол Орос, Англи хэлний орчуулагч байх байсан болоо. Тэгээд ер нь аль жилээр орчууллаа гэсэн бол тухайн ард түмний хүндэтгэлтэй хандна, тухайн соёлд хүндэтгэлтэй хандна. Ер нь дэлхий дээр бол муу ард түмэн, муу соёл гэж байхгүй шүү дээ. Игтээ бол мэдээж хурц хэрэгэлтэй улсууд бол одоо бас заавал нэг асуудал байх шиг байгаа юм. Юу н дайнууд дэлхий дээр хамгийн тэнэг улс Шведэд амьдардаг гэж үздэг юм л дээ. Би өөрөө Тайванд явж байхад бол бүр өөрөө нүдээрээ харж ирсэн Солонгос хүнийг суулгахгүй гэсэн тийм бичиг гарсан. Тэгэхээр Хятад Монгол хоёрын орны тухайд бол ийм их төвчөнд хүрээгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр нэг явц цөөн явц цөө бүлгэлийн хүрээнд ийм их асуудал байд юм шиг байна. Хамгийн гол нь энийг л улс төрчд нь давхиж ороод дэвэргээд ийдгүү аливаа үндэстэн тийм ээ. Манад нэг иймэрхүү асуудал гараад байдаг. Энийг л анхаарах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ хоёр улсын харилцаан дээр хилийн сурах шаардлага аль зэрэг байдаг юм бэ? Эсвэл бол яасан дээр юм бэ? Маш чухал. 2005 онд тухайн ерөнхийлөгч байсан Буш Америкийн 20 ихтэй сургуулиудын профессор ректоруудыг цуглуулад гадаад хэллэлээр үндэсний аюулгүй байдлыг хамгаалахыг хүсэн тийм их алдартай ихтгэл уншиж ирсэн байна. Тэгээд нөхрийн хэлсэн гол санаа юм л дээ. Бид нар бол терроризм тийм ээ. Өөрсдийнхөө өөрсөлдөгчнөөр тэмцэх гэж маш хөрөнгө хайлаа. Гайхалтай хөрөнгө хайлаа. Тэгээд хүрсэн үр дүн их муутай байна.
Тэгэхээр бид нар одоо нэг анхаарах хэвээр юу гэж ойлгож байна вэ гэхээр зөөлөн хүчин зүйл өргөлт болчихжээ. Одоо 130 сая хятад хүн англи хэлийг маш хэрчмтээ сурж байна. Тэгсэн Америк гэдэг энэ том гүрэнд бол хятад хэлний мэрэгжлийн сертификаттай мэрэгжлийн гэдэг нь 2000 хүрэхгүй шүү дээ гэж. Энэ тал дээр анхаарах. Тийм болохоор одоо бид араб хэлний сурвалтыг сайжруулъя, орс хэлний сурвалтыг сайжруулъя гэж ярьсан л да. Тэгэхээр одоо манай Монгол улсад бол нодлон Бээжингийн сургууль дээр нэг хар хэмжээнд оролцсон. Тэгэхэд урдж яхад 12 мянган оюутан гадаад сурч байна нэ. Юун дээр 8 мянган оюутан сурагчдыг дотоод сурч байна. Нийт 20 мянга гараа авчихсан шүү дээ. Тэгэхээр энийг зарим хүмүүст одоо бараг хэд дуусах нь одоо Монгол үндэснийхээ боломжийг алдах нь гэсэн талаар нь хаадаг л дээ. Асуудлыг нөгөө талаас нь харах юм бол одоо бас эн чинь хүнээ хөгжүүлж байгаа хоёр өрштөө харьцах тийм том даваа тал болох юм л дээ. За орос хэлний тухайд бол нэг харамсалтай нь 3 жилийн өмнө баха. Одоо хүмүүлгийн сургуульд сүүлчийн орос хэлний анги хаагдсан шүү дээ. Тэгээ таны хэлж байгаа орос хэлийг шүглжүүлэх хэрэгтэй, хятад хэлийг сурах хэрэгтэй, хоёр хөршийг хүндлэж хайрлаж соёлыг мэдээ гэж хэлж байна тийм үү? Энэ бол илүү батлагаатай сайхан харилцааны сууриа гэж. За хятад улс дэлхийн томоохон эдийн засаг болчлоо. Хоёр дахь том эдийн засаг. Тэгээ манайхан тэдний санаачилсан нэг бүс, нэг зам гэдэг долоон чиглэлээр гарч байгаа тэр хэсгийнх нь манай хэсгээр явахын төр зогсчод бусд нь бол яваад идэг. Та энэ нэг зам, нэг бүс гэж хятадын хятад улсын албан ёсны энэ их олон тэрбум доллар ишигэ оруулах гэж бэлтжихэд нь шүү дээ бүр. Триллионор нь тэрбум, триллион доллар. Энийг та яаж харж байна вэ? Энэ манад өдөө ашигтай юм уу, үгүй юм уу, яаж их ёстой хийхгүй юм уу? За хоёр бод жишээ хэрэл да. За сая Лондон руу хятадын тэр EU гэж хотоос галт тэрэг 17 хоног явж хүрлээ шүү дээ. Тэглээ. Энийг бол Европ даяар, Хятад даяар бол маш их өргөн сурталчлаа. Аа. Хоёрдугаарт нэг 2 жилийн өмнө байна уу? Афганы тэр Умар дэсгийн их том хот руу бас EU-гээс яг галт тэрэг нэвтрлээ л дээ. Аа. Тэгээд ялангуяа Афганы тухайд бол дайнд ажинтай улс байгаа тийм ээ. Тий. Тэгч одоо энэ бүс нутаг нэг ус нэг юу руу хамрагдаад байдаг. Нэг зам руу хамрагдаад байдаг. Одоо дайнд тэмөртлөө. Тэгэхээр манайх бол одоо харьцангуй Афганыг бодох юм боломжтой юм шиг хамрагдаж байна. Чиний ярьж шүү дээ. Яагаад ингэж байгаа юм бол? Одоо энэ манай улс төрчтэй холбоотой байна. Тогтолцоотой холбоотой. Солигдоо нэг нь тэгхгүй байл. Нэг нь өргөн цариг нэг их нарийн цариг одоо буцаад өргөн цариг гэж ярьж эхэлж шүү дээ. Тэгэхээр энэ тэр цариг мариг гэдээ яриад байхад энэний чинь цаана одоо тэр үнэхээр бодтой юм уугүй юм аль зэрэг нь ямар ус төрчдөөс гаднаас сэтгүүлчт маань их энэ тал дээр хоор байна. За. Тэгээд жишээ нь тажикийн асуудлаар л одоо бараг л тажикийн чийдэгдсэн. Тэгээд тажикч өргөн төмөр замаа баримтлаад байгаа гэж ярьдаг. Үндэндээ бол тийм биш юм байлаа ш. Тажикаар нөгөө нарийн дамжаад тэг Афган руу очиж байгаа юм байна. Тэгэхээр сэтгүүлчдийн ус төрчдийн одоо арай жоохон тэр харах өнцгөө өөр болгомоор юм шиг байна. Тэгэхээр таны бодлоор аль төмөр зам тавих хэрэгтэй вэ? Одоо миний бодлоор бол дэлхий рүү гарах юм бол урд зүг рүүгээ нарийн төмөр зам тийм ээ. Уламж тарцаагаа бодох юм бол хоошоогоо өргөн байж болно шүү дээ. Би бол нутгийнхаа голыг хүртэл хоёулангийн тавиад шилжүүлдэг үйлчлэгийг нь монголчууд хийвэл бид нүүрс гаргахсан сая илүү мөнгө олох юм аа гэж тооцоолоод яриад байгаа шүү дээ. Тэгээд тэрэнд зориулсан хятад орос хэлтэй, англи хэлтэй үйлчлэгийн банкны, инженерингийн үйлчлэг, логистикийн үйлчлэг юм ба шүү. За цариг дээр юм байна. За бүсийн явах ёстой гэж. Усан зам гэж бас яриа байна, тийм ээ. Оросуудаа яаж харилцах болох вэ? Ер нь усан харилцаа, агаарын харилцаа энийг та бас хятадын тухай өргөж юм уншиж байгаа хүн энийг та яаж харж байна вэ? За усан замын тухайд бол 2050-60 оны үед бол хойд мөсөн далаагаар бол чөлөөтэй дөрөв үлрийн төр чөлөөтэй тээвэр хийж болно гэдэг ааш. Тэнийг бол Америк, Японы бизнесүүд их сонирхож байна л да. Ягаад гэхээр Европтой холбогдох Суйцын сугаар дамжснаас бараг 15 сая км-аар товч тим зам үсэж. Тэгэхээр энэ сайхан боломжийг бид нар одооноос хурдсаж ухтаж хараад тийм ээ. Сэлэн мөрөн дээрээ
одооноос жижиг өөртөө тохирсон боомт байгуулж яах. Энийг бодолж яах хэрэгтэй хана шүү. За. Сэлэн бүрч их том өрөм хойших тусмаа байгаль руу очих тусмаа ямар ч том хүчтэй мөрөн тийм юм байлээ шүү. Бодлого гүнзгийл байх тий. Тэгэхээр тэр ёроолын яахгүйгээр хавтгайч гэсэн тийм ядаж платформ юу югдгүүлээ нөгөө юм хавтгай платформ маягийн тээвэр хийгээд байж болох нь шүү танкер маягаар. Тэгэхээр Сэлэнгээс орно хойшоогоо яваад байгаль орно тийм үү? Тэгээ байгалаас хойд мөсөнд л орно. Тий. Тэгээ цаашаа өрсөл яваад шүү. Аа. Тэгэхээр тав дээр энэ зүгээр баг таварыг ойлгож эхэлж байгаа бах. Тэг хятадын тэр өндөр хурдны нарийн төмөр замыг Сэлэн гүрэнтэй хөрөгчих юм бол одоо эгээд бид нар хятадуудыг харах биш. Хятадууд эргэж бидний боломжийг харах, өдөртөө оролцох тийм гарц үүсэх нь шүү. Аа хятадууд ч шууд хойд амбар мөр рүү явах уу бас. Тэг нь одоо ингээд Сингапур руу тагч чадаа эндээс шууд далаа руу Европ руу тийм 40 зам гарах шээ тиймэрхүү юм байна шүү дээ. За одоо ч юм уу талын дэмжлэгч одоохон шүү дээ 33 жилийн дараа юм юм байж болно гэж тийм ээ. Мөн Монгол улсын хөгжилд чухал үр гүйцэтгэх нэг орн зай бол агаарих тийм ээ. Энийг та яаж харж байна? А юун дээр сая зам тээврийн дэд сайд их айтайхан ирээ ирж байгаа гэж одоо манайх дэд хүчтэй ойлгож байгаа юм шиг байна л. Аха. Манай агарын орн зай бол их сул чөлөөтэй байдаг. Аха. Хятад их ч нэр нь агарын орн зай 17 давхар коридор өнгөч. Аха. Тэгэхээр зөвхөн заавал тээврийг дэрхгүй одоо нөгөө онгоцны жолооч хөлтөх сургалтуудыг явуулахдаа манайх их боломжтой болоод байгаа юм л. Тийм их нөгөө сэрэг учраас сэрэгэн сэрэг учраас энд сургалт хийсэн ч болно гэж тэгнэ. 2030 он гэхэд Аз домхондлоо даяар 60 мянган онгоцны хэрэгцээ гарна. Тэр хэмжээг одоо онгоцны жолоочдыг бэлтгэх тийм шаардлага гараад байгаа юм л. Тэгээд 60 мянган онгоц цаодор нэхэрт одоо бас агарын сэрэг орн зай хэрэгтэй болно. Ингээл ахаал манах боломж гарчихсан. Тэгэхээр манай бодлого уулсруучдаар энд 3 боломжийг хараасаа тийм ээ. Төмөр зам ямар байх вэ? Агарын орн зай ямар байх вэ? Усан замын ирээдүй ямар байх вэ гэдгийг бодолж байх хэрэгтэй юм л та тийм ээ. Тэгээд түрүүн нэг жоохон онцгой шиг ярьчлаа. Ер нь зүгээр бид нар өндөр хурдны төмөр замтай холбогдчих юм бол тэр Араб ертөнцид бол өөрсдөө хоньны мах чөлөөтэй гаргах, ноос нолуураар чөлөөтэй гаргах тийм боломж, хөргөн боломж гараад байгаа юм л та. Тэндээс бол тэдний холбогдох бараа эргүүлээд авах. Нөгөө дэх нь дурдахдажсэн тэр нэг түүхийн нефтийг хариуд нь оруулж ирэх нь тэргээд хөргөн боломж гарч ирээд байгаа юм л та. Энэ орчуулагчийн хөдөлмөрийн тухай ярих гэсэн. Тэгэхээр энэ бол бас чиний нэг хэмжээгээр бас л уран бүтээл яаж ш. Нөгөө хүн чинь уран зориг хүслэр мэдсэн зориг байж юм яваан тийм ээ. Өгөө бол өө яас их зү юм яас их ингэж явал удаа яваан тийм үү. Тэгэхээр энийг та яаж ханддгийг ажилда хизээ ажилдгийг. Ер нь орчуулагч гэдэг бол нийгэмд гүйцэд хөрөг маш өндөр юм л дээ. Энийг манай үгдээд маш сайн ойлгодог байсан. Аа. Тэгээд түүхийг ажиглаад байхад бол нэг хоёр мэрэгжлийг л ихтэй эдэлдэг байж гэнэ. Нэг нь гүйш, нөгөөх нь дархан. Төнгийн дархан. Нэг нь юу нэ эхнийх нь? Эхнийх нь гүйш уу юу орчуулагч. Гүйш аа за. Их өндөр зэрэглийн орчуулагч. Ямар хэлээр гүйш гэдэг энийг? Ер нь гүйш гэдэг гурван утгатай юм л да. За. Нэг нь болохоор хүнжийн сурталтныг бас нэрлэдэг байсан ба. За. Хоёрдугаарт улсын багш гэж. Улсын багш гэсэн утгатай, гуурш гэсэн утгатай. Аа. Гуравдугаарт бол хөндөр зэрэглийн бэлтгэсэн орчуулагч хэлдэг байж л да. За. Тэгээд нөгөө үү. Тус хул дээр Монгол уг болсон л да. Уг нь зүгээр нэг юм шиг байна. За. Гуурш гэсэн үг. Аа. Тэгээд хамгийн сонин төр улсын багш гэдэг нь болохоро дандаа сайн орчуулагч нар байсан. Аа. Тэгээд нөгөө утгаараа бодох юм бол тэр нөгөө мэдээлэлтэй дэлхийн техникийн мэдээлэлтэй хамгийн түрүүнд харьцдаг тийм хүмүүсийг л улсын багш болгодог байж гэнэ л дээ. Энэ утгаараа нөгөө талаар нь сайн орчуулагч гэсэн. Сайн орчуулагч. За. За тэгээ ажиллаа. Ямар үед ажиллаад одоо яаж ажиллаад ир үедийн ийм олон ном бүтээгээ та өмнө би бүр сая таны орчуулсан тэр олон олон сэрттэй тэр бүр 20-30 киног бод ярихгүй шүү дээ өнөөдөр. Аа Монгол руу тийм олон хил Тайваны гол баримт шээ Олангт гэнэ. Олангт телевизийн кино орчуулад ирсэн байли. Яагаад Тайван байдгийг? Аа хятадч орчуулсан. За. Хонж үгүүг. За. Чин хятадын кино шүү дээ, тийм ээ. Тайваны харьцуулсан. Хамтарсан Чингис хаан байна, Хуйлай хаан байна. Нийт 1500 кино орчуулсан байт.
Тэгээд анги болгоныг 10 хуцаар утах юм л дээ, оргил 15,000 хуцаар утах гэдэг тийм ээ. Дээр нь 33 нэр төрлийн ном орчуулсан байна. Тэрнээс 10-аад нь болохоор толь бичиг гişээтэй. Уу хамтаа Монгол, Япон, Монгол, Солонгос, Монгол хэдэд толь бичгүүд, сурах бичгүүд бас сая яриаг өөр нэг хэсэг оо. Тэгэхээр энэ орчуулагчид нь ийм их ном бүтээж орчуулж хийж ингэхийн тулд хэзээ ажилладаг? Ер нь би хүнээс илүү ажиллаад байдаг юм байтгүй л дээ. Хүн арах юм бол шатар тоглоал явж байна. 100 оюутнуудтай ачаал заяа явж байна. Гэтэ гол нь миний нэг онцлог бол тогтмол ажилладаг л байдаг бол. Өглөө усаад нэг цаг 30 минут ажилтсан. Орой боломж байх юм бол нэг цаг 30-аас нэг 2 цаг ажилтсан. Ингээл өдөр болгон яваад байхад бол өөрт ч хөнгөн нэг мэдсэн бүтээлүүд ургаж байгаа юм шиг гараал байдаг. Тэгэхээр тогтмол хийх талаас асуудал байна да. Тэр нөгөө тасралтгүйгээр тогтмол хийх. Японд ийм зүрэг байд юм байна лээ. Яарахгүйгээр шандах түн гэж. Хятадд бас байна уу? Гоё гоё. Ер нь мелогийн сургаал байд юм л да. Номын хүн бол уул мэт батсуу, ус мэт тасралтгүй ажиллагч, ажил сургач. Өөрө Японы гоё үгэрсний хариуд би нэг ган цугэлч. Сав Японд явж байхад нэг юм өгөн шүү. Цай дианы мөн чанар ажилтдаг чи. Тэр бис бод учсан чинь болвол диан гэж тэр оо дээд эрдэн болов сурхуя бэрх юм биш юм ээ. Сэтгэхэд байх юм бол оргилд нь хүрч болно. Цай гэдэг хүн бодоход бол хингийн юм шиг мөртлөө бас цаанах нарийн юм шүү. Тэгээд цайны соёлд гүнзгий нэвтэрчих юм болвол эргээд нөгөө дианыхаа соёлд нэвтэрч болно гэсэн нэг тийм сонь солийн ажиглалаа шүү. Энэ бас хариу үйлэг болгож байна. Сайхан үг байна. Хараа Японд очихоор би цайны за тэр цайны ёсл гэж би мундаг юм байна. Тэр яаж сууж байгаа, яаж хийж найруулж байгаа, аль талаас нь өгж байгаа гэдэг бүхэл бүтэн цайны бол нэг юм л цайгаа шүү дээ. Тэрийг тэр уудал мөн боойн болж байна. Яаж уух вэ? Тэр зэрэг удаан уух вэ? Тэр яаж амтлах вэ гэж. Амтлж явахдаа юу ярих вэ? Яаж харах вэ гэж хөтлөө. Тэгэхээр бодвол хэцүү тийм байдаг баг. Би яг тийм юм үзээгүй. Тэгээ энийг л ойлгочих юм бол тэр нөгөө диан буюу ертөнцийн мөн чанарыг хойлох гэх амар болно. Бусд юм аянда ороод ирэх юм шүү дээ. Яагаад тийм байна гэж та бодож байна? Ер нь нэг юм байдаг л да. Хүний хөгжил хүмүүжлээсээ. Улсын хөгжил байршлаасаа гэж үг байдаг. Тэгээ хүмүүжил гэдэг бол цаанаа улс төлөвшөл хандлага юм л та тийм ээ. Тэгэхээр нэг бодлын тэр хандлага зөв хандлага яваад байна шүү дээ. Тэгээд хүн чинь хүн болгоно цайвуудаг. Цайвуудаг. Зарим хүн бол цай уснаа мартцсан байдаг шүү дээ. Яаж уснаа мэддэггүй. Тэгчсэн. Зарим хүн гэж баг бүхэн бүхэнд ирж байгаа. Цай уугаад кофе уугаад ярьж дараа нь юу уснаа санахгүй яваад байгаа. Нэг шавны асууж ирнэ л дээ. Багшаа ер нь диан гэж үе юм байгсан чинь идэх уух унтах гэсэн баг. Хүн болгонд иддэг уудаг унтдаг гэсэн чинь та нарын иддэг уудаг унтдаг нь юу вэ гэж. Тэр идэх уух унтах биш юм аа. Гол нь цаацнаа болохоро бүх юм сэтгэлээр хандах хил хэлээд байгаа юм л да. Хамгийн аимшигтай нь болохоор бодоо манад энэ талын мөрөгчд. Түрүүн одоо нэг ганц нэг улс төрч гэдэг нэг сүмжлэлийн чанартай үг хэллээ. Одоо манай улс төрч сайхан мэдлэгтэй хүмүүс зөндөө байна л да. Мэдлэг байна, хариуцлага байна. Тийм ээ, чадвар байна. Нэг л юм дутагдаад байгаа нь болохоор сэтгэл дутаад байгаа. Тэгээс сүүлийн үед бол би цэцэрлэгийн хүмүүст их заах тэр зүг рүү удаан анхаарлаа хандуулж байна. Гол санаа нь сүүлийн хэлсэн хөвгтэй холбоотой боيو. Тэр альваа сэтгэлээрээ ханддаг тийм хөвгтүүдийг билдэх чи. Ийм зорилготой ааш. За та бүхэн тэр сонин сэдвэр богино хугацаанд их өргөн хүрээтэй ярилцлаа. Тэгээд тэр хүний хөгжил хүмүүжлээсэ гэж хэлж дээ. А үр дүн нь хөдөлмөрийн үр дүн, ер нь амьдралын үр дүн нь өөрө сэтгэлээс хамднаа, хандлагаасаа хамаарнаа гэж байна тийм ээ. За их баярлалаа. За хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакто нэг төрүүгийн зочноор хятад хэлний орчуулагч доктор профессор Болдбаатар оролцлоо. Их баярлалаа.